Хөөе, манайхаа бүгдээрээ өсөө яаж яаж дуусна, сайхан хоол идэл та гэхүү. Тийм л та. Тэгэд ямар хоол идэх үү? Чи юу ч яах вэ? Тэгвэл халуун тогоо идэх үү? Ойртой халуун тогоо юу ч идэхгүй шүү дээ. Хар халуун халуун тоогоор яах юм бэ? Тэгээд яа надлах чигтэй. Тэгвэл бүгдээрээ гоё пицца захиалж идэл та. Би өстө янзын гоё пиццаны газар олсон. Пиццаар яах юм бэ? Түргэн ол идмээр байна. Тэгвэл стейк идэл та. Та дуртай үстэй. Бүхэл махаар яах юм бэ? Байн байн бүхэл мах идмээргүй. За, тэгвэл сайхан банштай цай идэх үү? Аа, юу вэ? Эмгэн шиг. Тэгвэл нөгөө сүүл орсноор амианы газар орё л доо. Янзын л байсан шүү дээ. Халуун ногоо идмээр байна. Нүрэл ирмээр харагдав. Тэгвэл хуушуур идэл та. Гэхдээ миний хотод сүүлийн үед амар өвдөд байгаа. Хуушуур идсэн суулгаад хуушуур идэхгүй тосоор гулаад. Хуушуурлаа гэдэг. Хөөе, тэгвэл солонгос хоол болчих уу? Би өчигдөр солонгос хоол идсэн, идмээргүй. Тэгээд юу идэх юм бэ? Юу ч яах вэ? За, тэгвэл chicken захиалаад идчихээ л та. Яа, дахиад идмээргүй байна, ямар дэлгэмэрч байгаа шүү дээ. Тэгвэл бүгдээ хятад хоол идэх үү? Хятад хоолны амтлагч нь муухай, надад муухай санагдав. За, тэгвэл бүр нэгнийдээ очивол хоол игээл идчихээ л та. Юу вэ? Гадуур гой хоол идэх үсттэй. Юу ч яад юм бэ? Гадуур хоол идчихээ л та. Тэгвэл жиглэсэн гуралтай шүл идчихээ л та. Юу яриад байгаа юм бэ? Гоё хоол идэгээгүй юм уу? Тэгэж би амар их гурил идмээргүй байна. Тэгвэл бүгдээрээ гахаамах шарж идэл та. Үгүй ээ, бүх хин шүү юмсан болчихно. Хувцас өндөр шиг чинь яах юм? За, ярьчгаа, тэгвэл зүгээр гомд тэгээд идчихье. Юу вэ? Ямар шартцсан юм уу? Тэр чи уусны маргааш л иддэг шин. Явж явж гой мэдээд тахтай. Чи өөрөө мэдээчтэй, гутлаачтай гарын. Хүүе, тэгээд юу идэх юм бэ? Юу ч яад юм бэ? Уртлаач чи. A few minutes later. Үгүй, би ээжгээ явцсан юм уу? Тэгээ гурил одоо юу идэх үү? Харин юу идэх үү? Юу ч хийсэн яах вэ? Тийм үстэй. It's the motherfucking Eagle Double G. Really, nigga? Really, nigga?